амьдралын нэгэн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьжээ. Уг хуулийн төсөл нь нэн онцгой нөхцөлд нийгмийн эдийн засгийн холбоотой асуудлыг дараалал харгалзахгүйгээр хэлцэх тухай юм. За, ардсан намаас энэ удаа 5-7 зүүн санхийн 30%-ийг гадаадын зах зээл дээр хувьцаа болгон арилжихдаа 1 тэрбум төгрөг гэж тооцоолоод байгаад эсрэг байр суурьтай байгаагаа илэрхийлээ. Ийхүү улс төрчдийн маргаан 5-7 IPO хүлээх асуудлаар үргэлжилж байна. Эрсэл тавталгаа компани өнгөрсөн жил 1.8 төгрөгийн ашигтай ажиж эхэлсэн гэдэг мэдээлэлээс хойш улс төрчид тус ордог тойрч гол сэдвээ болгочээ. Тухайлбал энэ орд ийм ашигтай ажиж байхад 2016 онд өөр гадны компани төгсөн бол бид ногдтал ашиг авахгүй байх байлаа гэж нэг хэсэг нь мэдгдсэн бол нөгөө хэсэг нь гадны зах зээл дээр хувьцаа гарах гэж байгаа бол засгийн газар заавал иргэдээсээ асуу гэгчлэнгээр ярьж эхэллээ. Харин энэ удаа арчилсан нам 5-7 ордын 30%-ийг 3-5 тэрбум доллар биш 1 тэрбум доллараар үнэлж байгаа нь шудраг бус гэж мэдгдлээ. Баялгаа хэрхэн зүү зохистой ашиглах вэ гэдэг дээр хоорондоо маргалцаар эцэст нь юучгүй үлддэг жишээ олон бий. Одоо өмнө одоо их хурлтад танилцуулж ирсэн танилцуулгаар бол өнөөгийн засгийн газрын одоо 3-5 тэрбум долларын IPO хийх замаар өнөөгийн шаардлагатай байгаа одоо дэд үтсийг санхүүжүүлэх, бусад одоо санхүүжлэх их үүсрүүдийг бүрдүүлэх ийм зорилгоор бол энэ ажлыг хийнэ гэж танилцуулж ирсэн. Гэтэл одоо уул уурхайн сайдын танилцуулж байгаагаар бол өсө 1 тэрбум орчин доллараар эхний ээлж нь 30% зарж бордуулах асуудал бол яригдж байгаа нь өөрөө энэ уул уурхаан ялангуяа 5-7 одоо энэ үн цэнтэй уурхаан үн цэнийг алдагдуулсан шудраг бос ийм одоо үйл ажиллагаа гэж харж байгаа учраас энэ одоо улсын хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулад энэ асуудлыг засгийн газар дур мэдэн шийдэх биш, энэ асуудлыг улсын хурлаар оруулж шийдвэрлэх зүйтэй маа. Засгийн газар 5-7 ордод хувьцаа гаргаж олон улсад арилжсанаар дэд бүтц болон төмөр замын хөрөнгө оруулалтанд шаарлагдсан хөрөнгийг босгоно гэж мэдгдсэн. Харин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр стратегийн ач холбогд бүхий ашт малтмалын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдлэл байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийг ард түмэндээ ногдож байх эрсдэн үнцийг нь хуулиар тогтооно гэж заасан юм. Өгөөчлөлтөнд 5-р сарын 25-наас эхлэн хэрэгжиж эхэлнэ. Тиймээс үндсэн хуулийн зарчимтай нийцүүлж 5-7 хувьцаа эзэмшигч иргэдээсээ IPO гарах уугүй юу гэдгийг асуух ёстой гэсэн байр суурийг илэрхийлж байна. 5-7 бол манай улсын стратеги ач холбогдол бүхий орд. Энэ орд ашигтай ажиллаж одоо хүмүүрт 96 мянган төгрөгийн бэлэн мөнгө тарана. Харин хөрөнгийн зах зээлд хувьцаа гаргасаар олон улсын нээлттэй цаашдад иргэдийн хяналттай компани болно гэж эрх авчид үзэж байгаа. Харин одоо хувьцаа гарах асуудал дээр улс төрчид хоёр хуваагдаж эцэст нь хийсэн зүйлгүй тээврээр нүүрсээ зүссэн хэвээр байх вэ гэсэн боломжл үслээ. Үсэд байгаа дахлын хэмжээний